Улсын байнгын хороо хооронд найрамдал ажиллагааны гэрээнд өнөөдөр гарын үсэг зурлаа. За энэ хүс санамжийн хүрээнд хамтын ажиллагааг үргэлжүүлэх, худалдан эдийн засгийн харилцааг хөгжүүлэх, нийтийн аюулгүй байдлыг хангах, байгаль орчны хамгаалал болон агаарын хөрдлийг бууруулах чиглэлийн олон ажил хамтрах туршлага солилцох ажлууд багтаж байгаа юм байна. Нийслэлийн ухаалаг хот болгож, иргэдэн тайван амглан аюулгүй орчинд ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн камержуулт болон замын хөдөлгөөний зохицуулалтаас эхлээд олон ажлыг төлөвлөсөн тул энэ чиглэлээр Бээжин хотын туршлагыг судлах, боловсон хүчнээ сургаж танилцуулах, мөн агаарын бохирдлыг бууруулах үйл ажиллагаанд хамтын ажиллагаагаа чиглүүлж байгаагаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хэллээ. Энэ агаарын бохирдлыг бууруулахтай холбоотой зарим шийдлүүд тэр дундаа Бидаасын эрчим хүчний одоо хэмнэлттэй уран сууцнуудын хямд өртөгтэй цаг хугацаа богино зарцуулагддаг ийм төсөл хөтөлбөрүүдийг бол бас судлаж тэндээс нь суралцах бас технологийн ийм шийдлүүдийн оруулах тал дээр ажиллаж байгаа. Бээжин хотыг утаагүй хот болгохын тулд гурван үндсэн чиглэлд анхаарч ажилласан. Нэгдүгээрт нүүрсний хэрэглээг зогсоох. Хоёрдугаарт автомашинаас ялгарч байгаа утааг бууруулахад анхаарсан. Хамгийн чухал түлхэц зөвсөн чиглэл бол хууль эрх зүйн сайн орчныг бүрдүүлэх явдал байсан юм а. Энэ бүх үйл ажиллагаа маань үр дүнгөө өгсөн. Цаашид бид үүнээс гадна олон салбар чиглэлд Улаанбаатар хоттой харилцан туршлага солилцож хамтран ажиллах болно. Жишээ нь өнөөдөр Бээжин хотод ямар нэгэн байдлаар гэмт хэрэг үлдсэн иргэнийг олоход бол Бээжин хотын аль ч үндсүү болгоноос 5 минутын дотор олж байгаа ийм одоо жишээ бүрдсэн ийм одоо суурийг бий болгосон байна. Тэгэхээр энэ тал дээр бол бид нар хамтарч ажиллана гэж байна. Өнгөрсөн 2 өдрийн турш Зүүн Азийн хотуудын дарга нарын уулзалт Улаанбаатар хотно болж өнгөрсөн. За энэ хүрээнд мөн хотуудын дарга нар хамтын ажиллагаа болоод харилцан туршлагаа солилцох тал дээр үр дүнтэй уулзалтууд болжээ. Улаанбаатар хотыг ухаалаг хот болгох, цаашлаад эдийн засгийн чөлөөт бие даасан хотын статустай болох асуудал өргөн хүрээтэйгээр яригдж байгаа энэ үед бүгд найрамдах хятад ард улсын эдийн засгийн чөлөөт бие даасан хотуудаас туршлага судлах талаарх асуудалч мөн дээрх санамж бичгийн хүрээнд багтжээ.